Өө, анагийн дүү хүрээд ирсэн үү? Тэглээ штэ анаа. Хүй миний дүү. Зэн миний дүү. Сайн. Танай энэ хүүхд чинь сэр муу хараад байгаа юм шиг. Манай хүн угаасаа л ингэж хардсан штэ. Хөөрхөн бааз. За орцгоо орцгоо. Миний дүү цагаан сар болох гэдэг штэ. Тоос шоргоо сайхан буулга мэдв. Миний дүүс нь гэр орноосоо сайхан цэвэрлэн шүү мэдв. Тэгээ тэгээ. Дүү. Харин тий тий. Сэн танай энэ охин чил муу хараад байгаа юм шиг санагдаад байгаа юм да надад. Гүү штэ манай охин чи харин ч ингэж хөөрхөн хардаг байхгүй. Тийм үү. Хүй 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 миний дүү усан агараа. Тийсэн анаа. Өө, аяга угааж байгаа юм уу? Тий. Ингэж горилдохгүй шүү. Миний дүү энэгээр угаачих заа юу? Наа чи юу юм? Энэ угаж угаагч. Угаж аа. Гэтэ хараа Солонгосын бүтээгдэхүүн бохгүй юу? Mother K гээд. Тэгээд хараа нэгдүгээр зэргийн 100% органик бүтээгдэхүүн. Уугаж, хаалбаг, сэрээ. За тэгэл энэ ингээл энэ төмпөн шанаг бүгднийг нь угааж болно. Энүүгээр үү? Тийм. Энд чинь айгуу гоё, өнөргүй, хашил өгөхгүй. Тэд уугч угааж болно, жимс мис угаач болно заяа. Жимс угаад юм уу? Тийм. Айгуу гоё, өнөргүй гоё. Органик болохоор энэ энийг угаагаад тийм. Энд энийг угаачих. Биш, наа чи яста амар юм биш тий. Би энэс ч авч явъя л да. Авч авч болон заяа. Солонгосын наач Солонгост од Mother K гэж чи хайгаад үз заяа. За. Гэтэ анаад нүүр байхгүй чи наадах захиалж аваарай за. За. Хүй. Сайн уу? Сайн уу? Миний дүү чинь тоглоод байна уу, цэвэрлээд байна уу? Тоглоод байна. Цэвэрлэн штэ чи. Энийгээр цэвэрлэл мэдүү. Mother K гэж Солонгосын бүтээгдэхүүн байгаа заяа юу. Энэ сандал, ширээ тэр хүүхдийн тэр тоглоом, моглоом гар хүрж байгаа бүх зүйлийг ариутгаад цэвэрлэн заяа юу. Одоо наа чихмэл тоглоом тоглоомоо зүгээр ингээд цацчин заяа юу. Тэнгүүт зүгээр угаах шаардлагагүй зүгээр шууд цэвэрлэл ариутгаал над харшил маршлын тэр ням юм бүгднийг нь устгах заяа юу. Ойлгох юм уу, ойлгохгүй юм уу? Хм? Ямар зэм юм бэ? Биш мэдөө. Юу хайсан? Ээж. Энэ ханаа яаж суугаад байгаа? Энэ анаа нь юмаа цэвэрлэж дуусчаа суугаад байгаа юм болов уу? Юу ч чивдээгүй дээ. Тийм үү. Тий. За анаа бид тэр явлаа шүү. Ёстой их баярлалаа. Ёстой дүүгийнхэн буйнаар ёстой гэр ороо цэмбэлгээд авлаа шүү. Таны наа бүтээгдэхүүнүүд чинь бүр ёстой гоё юм а тий. Гоё байгаа зү миний дүү. Солонгосын алдарт бүтээгдэхүүн Mother K гэж байгаа байхгүй юу? Заяа. Тэг хараа яаста 100% органик тэгэл ёстой бок, сав, маун, ням бактери бүгднийг нь устгах нь үнэргүй мөнөргүй тасарсан заяа. За тэгэд миний дүүнэр өөрөөсөө захиалаад аваарай заяа. Хамгийн гол нь өөрөөсөө захиалаад аваарай за. За за. Баяртай. За баяртай. Mother K брэнд нь өмнөд Солонгос улсад үүсгэн байгуулагдсан ээжүүд болон ярай мөн гэр бүлийн бүх гишүүдэд зориулсан байгалийн гаралтай, үннэргүй, харшил өгдөггүй, органик орц найрлагатай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг олон улсын брэнд юм. Бүтээгдэхүүний үндсэн төрлүүдэд хувцас угаалгын шингэн, гэр ахуйн цэвэрлэгээний шингэн, хөхний сүү хадгалах ууд, нярайн уугаж сальфитик, усны сав хоолны хэрэгсэл, ариутгалын уут сав, мөн аяллаа хэрэгсэл багтдаг. Уг брэнд нь хүүхэд болон жирэмсэн ээжүүдэд 100% аюулгүй гэдгээрээ онцлог брэнд билээ.